За тэр гайс Монголд хамгийн алдартай хоол юу вэ гэвэл та хэдий баг дийлэнхэн бид бүхэн нэгэн дуугаар цөөн гэж хэлэх нь бол ойлгомжтой. Тэгээ цөөн гэдэг хоол бол өөрөө маш хандлт өндөртэй сэдв. Тэг бийн сайн муу гэхгүйгээр ер нь бол араа мэдгүй идэх дуртай миний цор ганц хоол бол бараг цөөн баха. Ер нь бол тий би ч гэсэн өөр аягүй дуртай. Тэг ямар сандаа бүр нэг Япон хамтлаг гарч ирснээр цөөвн дуулсан чинь тэр нь харж байгаах 998 мянган хандлт авсан байна. Чакалан гэх. Идэж үзэх юмсан гэд бүр цөөвн дуулаа. Тэгээд энэ цөөвнгийн дуугар бол Монголд бол бас хөөхөн танигдсан. Тэгээд амталж үзэх юмсан гэж явж ягаад арт гэр дээр орсон. Тайр битж байгаа. Let's check this out. Үнэхээр сайхан үрч. За тэгээд эцэст нь Монгол цөөн хэрвээ идэж үзэх юмсан гэж дуулдаг. Сар байш шалгалт. Хамтлагийнх маань цөөн гоо идсэн. Яа, янцтай цөөн болсон бай. Холгоч холом бол. За нэг залуу. Энэ баавтай цөөн гэж юм байна та. Ямар байна? Хүндний зүбай май. Мэт цап цап шиг. Ойси. Мо кандосын намита дэсо. Тэр тав харж авах. Сэтгэлд маш өндөртэй. Манай Японы хамтлагийнх маань дуулж дуусна ихтэй цөөнга идсэн. За тэр чи яг уу. Тэр хамгийн гол цөөнгийн тэр мэтгэлцэн юун дээр хүмүүс хоорондоо хуваагдаад байгаа гэхээр цөөнг байцаатай хийсэнд гоё юу? Эсвэл байцаагүй хийсэнд гоё юу гэсэн зүйл төр бол Facebook-ийнхэн бол хоёр хуваагдсан байна. Тэгээд энэ бүхэн хаанаас эхэлтэй вэ гэхээр ахын дүүсгээд production хэсэг бүлэг залуучууд бол контент хийдэг та бүхэн мэдгүй байна. Facebook дээр нэг бүр айгүй өндөр хандлттай юм билэ. Тэгээд ахын дүүс пост оруулахдаа байцаатай цөөн бол энэ хорвогийн төгс бүтээл юм аа. Тэг гүндэр ма гэж бичсэн байгаа. Тэгтэл юу болсон бэ гэхлээр вэ штэ. Мултипедийнхэн доор нь ах нар дээр ирж байцаагүй төгс цөөн идэж үзээрэй гэж бол маш хэрэн орж ирсэн байгаа. За тэгээд үүнээс хойш бол байцаатай цөөн гоё, байцаагүй цөөн гоё гэж. Бас та нар санаж байгаа бол 2019 он хавцаа төмстэй цөөн гоё, төмсгүй цөөн гоё гэд цөөн дээр бол маш их юм мэтгэлцээнүүд бол жил болгон явагддаг. Тэгээд энэ бүхнээс бол байцаатай цөөн илүү, байцаагүй цөөн илүү гэд хүмүүсд хоорондоо ярилцаж эхэлсэн байгаа. За тэгээд яасан бэ гэхэлэр түн удахгүй ахын дүүсхэн нэг бичлэг постлсон. Тэр нь болохоор юу вэ гэхэлэр челленж маягийн бичлэг. Дугаар дугаараа бид яаж хийх гэж байна вэ гэхлээр эхлээд бид фильтр челлендж одоо ингэ нэг маш олон зүйл төр явьж байгаа челленджийг хийгээд хоёр баг болж хуваагдаад хожигдсан баг нь хоцсон багаа дайлнаа. Цөөвөн хийж дайлах байгаа. За тэгээд ASMR болон funny челленжээр явуулцгаая. За тэгээд ийм фильтр челлендж явсан. Тэгээд хожигдсан багын цөөвөн хийж үзүүлсэн. Энэтхэ олуулаад хийвэл амар инээдтэй юм тий. Энд зөв нэг нэг хараалаа инээгээд байгаа юм шүү. Ганцаараа хийвэл инээх юм уу? Ганцаараа хийж үздэг юм уу? Хэдүүлээ дурч үзье. Миний бодлоор энэ нэг нэг хараал зүгээр амар инээдтэй байгаа. Тэгээс ганцаараа хийвэл гайгүй амархан челленж байх гэж бодож байна. Тэрийг дурч үзье. Яа, за байцаар нэг юм хэлэх юм арч. Би ингээ TikTok дээр фильтр оруулаад тэгээд funny гэснээр нь ороод өөрийгөө харахгүй ингээд гараараа тагилж байгаа. Тэгээд огцом харан заяа. Тэг тэгвэл илүү инех магадлал өндөр баг. Гэхдээ ямарсан харай заяа. За одоо хэлэх юм байхгүй те. Бах усуулчлаа.
Эхний хамын инээстэй мэн. Тэнс ихнийх хамын инээстэй мэн. Би усаас дээрээ баг залгач яачих вэ? Инээс нь ч гэсэн ерөөс ус гарахгүй бахи. Ус уг насрах хэвээр байна. Усаа асгатлаа өөл гэж байхгүй мэнэ үү? Гэт энэ аюу хөөрх юм байна. Аюу хөөрх юм байна. Юу нь бол юу юм байна? Олуулаа хийхлээр л нэг нэг харж инеэд юм байна. Ганцаар бол гайгүй юм байна. Газар бол аюу амархан челленж юм байна. Тэгээ та хэд дуусч үзээрэй. За тэгээд гарууд бол байцаатай цуунгаа хийсэн. Бодоор нь хуваагаад нарийн шүтгэлтэй. За алдарт байцаагаа хийж гин. Гүрлээ хийж гин. Дэж гүрлгүй цуун гэж юу аа? За дэ ицсэн сайхан. Хажилт нь ундаа байдсан цуунга. Ицсэн. За тэгээд мол бидгийнхэн. Өглөө босоо цуун дээр нь сүутэй. Цай жинт гисэн чи харин цуун дууцсан байт юм да. Арайчтай гэж бодоод цуу олж итгэр гэрээсээ гараад явлаа. Таг хүмэж байгаах. Мол бидгийнхэн бол цуун дуулж исэн, тийм ээ? Орсны өвдөр дүнгүж гарсан чи манай крүви алтаа кам харин гадаа хөлдөд өгсөн байж дээ. Очоод харсан чи алтааг нэмгүй уулцтай гадаа гараад хөлдөж өгсөн болтой байт юм да. Биш дотроо манай хам хөлдөж өгсөн ч бас гоё харагдаж байна шүү. За гинэ цасаар шуураад эхлэх биз гэж бодоод гертэ буцаад орлоо. Гертэ орж ирээд бүр өсөөл болдоггүй шүү. Тэгээд яйтаа гэж бодоод Facebook дээр гертэ ирээд хоол хийгээд өгөх юм байна уу гэд пост бичсэн чи нэг охин хараа комент бичсэн. Йоо таны нэр Монголд амар юм а тий. Хоол ийж өгөх юм байна уу гэж зүгээр нэг хүн хүрээд ирдэг наас. Тий. Удлгүй нөгөө охин герт хүрээд ирлээ. Царайна гэж халуун сайхан цөөв. Парис дээр хоол хийж өгөх юм байна хөөе. Харин сэтгэлийн хүрсэнд бэлэн гоомон байх үдэ гэж бодсон чи ямартлаж хоолоо хийлгэж идэе гэж бодоод гертэ орлоо. Нөгөө охин герт орж ирээд шууд хөрөөгч онгойлгож хараад хүй танад хертсэн гурилнаас өөр юм байхгүй мүү гэтий. Тэгэхэр нь би хөөе охин би бол рэпер гана. Би өдөр болгон цөөн л иддэг гэж шууд хэллээ. Тэр охинч за гэд цөөн хийхэр боллоо. Цөөнгаа хийгээд байж байхад нь би тэр охиныг шалгая гэж бодоод гамд дээр нь симэрхэн байцаа тавилаа. Тэгсэн тэр охин байцааг харж гайхснаа шууд далд хийжтэн бич энэ яг миний зааны хань мөн байна да гэж бодоод тэр охин шууд хойл өөрхөө чамаа хин гэдэг ингэж асуулаа. Тэгсэн тэр охин тэгэл та хин бэ намайг нэмка гэдэг гэтим да. Биш тэр охинд намайг ирэпэр гана гэдэг. За тэр яг хойлоо ингэж хосууд боллоо шүү гэд хэлээд байж байтал гинт хаалга төгсгч юм байгаад те манай хин ирдэг билээ гэж бодоод очоод хаалга лайтал хадна хам байдин хаднаа шууд эй бро танаас цөөн нэртэд байна шт чи цөөн хийж байх юм эдийл та гэж асууж байна. Би гинт хатнаа нэрэ дуун дээр арх дарсаар биш аяг кофер охин найрна гэж хэлдгийг санаад айгуул манай найз охиныг булаачих байх гэж бодоод өө тэгэлдэ бро гэхдээ байцаата цөөн шүү гэд худлаа илчлээ. Тэгсэн хатнаа өө за тэгвэл мэнхгүй гэд яваад өгсөн юм да. Юрен тэгэхэд байцаатай цөөнгөр үргэгээд байгаа юм аа хээшээ. Цагуу цөөн хийдэг охтууд ховорцсон энэ цаг үед амантай орсон байцаагуу цөөнг юу гэж хэлээрэ төлөх вэ гэж бодон бодсоор цөөнгөө өөрчлөлөн идсэн юм даа. Юу ч цөөн бол утгаар нь зэсэрч шүү дээ. Цөөнг юу гэж хэлээрэ төлөх вэ гэж бодон бодсоор цөөнгөө өөрчлөлөн идсэн юм даа би тоор. За ингэ байцаагуу цөөн тага амар сайхан да жаргажээ манай ирэпэр гана тийм ээ. Тэгээ гайс та бүхэн харж байгаах цөөнгийн талаар мэтгэлцэн бол ер нь бол дуусахгүй төмстэй төмсхүү байцаатай байцаагүйгээд тэгээ ер нь л ицээд тэгэл хүн өөртөө гоё байдлаар тэгээ сайхан цөөнгөө хийж идэл амар сайхандаа жаргах нь хорвогийн зам юм уу да тийм ээ. Тэгээ хүн болгон ихцээ бүртгүүлээд лайк тарахаас гадна биш үү? Доор сэтгэлээ бичээрэй. Ер нь байцаатай цөөн юм уу байцаагүй цөөн юм уу? Хин их олон санал авахыг харцгаая. Тэгээ дараа имчлэгээр уулзтлаа. Bye, guys.